Манайхаан би нэг юм хэлье заа юу. Лифт гэдэг нь сонин хүн штэ. Би тэрийг яагаад штэ Цэцэрлэг story-д харсан байхгүй юу? Тэгсэн чинь тэр өөрөө Robux-аар мангас олцсон байсан. Тэгээ хамгийн аймар нь тэр бол хамгийн аюултай хакер. Тэрийг бас хакер гэдэг. Carry дууж байгаа юу, guys? Carry. Тэгээ би англиар бичсэн заа юу. Чи манай "You scare me" гэж хэлсэн чинь тэр үү аа гэж тэнэгтээд хэлсэн заа манай. Тэгээд би бүр айгаад "Holy fuck, юу вэ?" гэж бодсон. Oh my god. Би хараач шүү дээ, guys. Тэгээд би тэгээд байгаа зү. Хүмүүс тэрийг ингэж хэлдэг. Тэгэж ингэж яадаг. Сайн уу? Чи хэн бэ гэсэн чинь тэр сонин хэлээр ингэж тэр хүмүүсийг алсан. Roblox-ыг устгагч. Дараагийн юм руугаа орцгооё. Дараагийнх юм болохоор Ани гэсэн нэртэй. Ани болохоор хамгийн аюултай тэрнийхэн бас охин. Тэр бол эмэгтэй. Ерөөсөө тэр байгаа зү. Тэр нөгөө нэг байгаа зү. Би Annie's Place гэж бичсэн байхгүй юу? Тэгсэн чинь Annie гарч ирээ, би зүгээр Annie гэгээ гарч ирээ байхгүй юу? Annie-гийг харсан чинь бүр тэг ямар ч найзгүй байсан. Тэгээ би найзалсан чинь юу ч болохгүй байсан. Одоо юм эхлэе заа юу. Let's go. Нэг улаан нэг сонин юм штэ. Улаан нэг гаа штэ. Би тэрийг нэрийг Сог ня кэт гэж нэржиж Third Night гээд байгаа зү. Би дүүтэйгээ хамт SCP Games and SCP Monster тоглож байсан байхгүй юу? Тэгсэн чинь нөгөөх чинь бид хоёрыг дагаад бид хоёрыг бүр шидсэн. Хэзээ ч зогсохгүй дагаад байсан. Тэгээ би тэр буудаж Би ч яаж Тэгээ би бүр тэрийг бүр алах гэж оролдсон. Тэгээ болохгүй. Дахиад сүүлчийнхээ юм руу орцгооё. Сүүлчийн юм болохоор Sad Kid гэж нэртэй нэг аймшгийн юм байгаа. Тэр аймар худлаа хэлдэг. Тус сайн уу? Надад найз олгоогүй. Битгий манайг орхиоч. Миний толгой өвдөд ингээ худлаа хэлдэг байхгүй юу? Би зүгээр байгаа зү. Төмөр галзуу хулгантай юм тоглож ирсэн аа. Тэр гарч ирсэн. Тэр бүр ингэж дуугарсан. Аа! гэж дуугараад ирсэн. Тэгээ би миний Roblox-ын аватар чичирсэн, бас манай дүү би ингэж хэлсэн. <gasps> Нөө нэг тэр дүми нинэ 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 гэж хэлсэн заа юу. За, энэхүү бичлэг дуусч гин. Бичлэг таалагдсан найз гэж бодож чинь тэгэхээр бичлэг таалагдсан бол subscribe дараарай. Enjoy..